My honey. Яасан бэ, my baby? Oh my god. Юма бэлдсэн? Аа, нөгөө ламын бэлдсэн юм бэлдсэн үү те? Yes. Аа за, арх сүү ав гэсэн байна. Тэрийг энд хийх юм байх та? Okay. Okay. Энэ юу юм бол? Будда. Нөгөө лам нь агшааж идэх юм байх та? I don't know. За, энэ юу юм бол? Нөгөө лам нь арх удаг хундаг юм байх та? Ямар сайхан юм дуудаг юм бэ? Ер нь Монголын ёс заншлыг мартсан биш. Аргачгүй үстэй хоёулаа. 27 8 жил гадаадад амьдарчлаа. Ирээд нэг 2хан сар болж байна. Энэ хооронд юу юу болов? Гараад нэг ажил хөөцөлдөх гэж. Ямар их хүнд суртал вэ? Нэг очиод нэг хүнээс нэг бичиг авах тэр даргаас очив. Энэ даргаас очив. Эсвэл таньдаг хүнээр яриулна. Эсвэл хээлх ахвал. Эсвэл очир дараал. Зүг зүгээр бүтэх юм байсан энэ ажил. Oh my god. Honey, тайвшралтай. Яаж яг зүг зүгээр байсан дүүмэн хэлгүй болчлоо. Уг нь манай найз Жорж манай гэрлэгийн зургийг хараад ямар хөөрхөн охин бэ? Би энтэй чинь сууя, Монгол охинтой сууя гэсэн. Honey, тайвшраач дээ. Гэтэл энэ охины байж байгаа зэрэг хэлгүй болчихсон. Ой. Жорж уг нь тэр бумтан хүн. Уг нь хайжанд нь бит хоёр ч гэсэн сайхан амьдрын шүү дээ. Ойлгомжтой honey. Нэг хүн ирнэ гээжтэй засч янзлан гэсэн шүү дээ. Мэдэхгүй би базраахт хэлсэн. Лам гэдэг хүн явуул мэдэхгүй Монголын яс заншлыг бүгдийг мартчих. Тэр хүн ирээд нэг юм хийчихээр л баг гар үсг нь автоматар зурагдал дүү хилд орох юм байхаа бүү гэж ирнэ. Вау, тийм үү? Мэдэхгүй би яаж мэдэх вэ? Аа, миний дүү. Үүс нь хазайсан юм явж байгаа нь хүртэл. Гэрлээ. Миний чи хуучин шигэ ярьта. Зүгээр магнаа хаа гэж ярьта. Чадна шүү дээ. Яг зүгээр магнаа хаа гэж ярьта. Too short. Ийм юмны чи гадны үтэл дотны иргэн ч тоохгүй шүү дээ. Тайвшир хааны. Нөгөө тэр хүн нь ирээд тэгээд хит ор. Ой. Энэ нөгөө хүн юм болов? За сайн байна. Сайн байна уу? Базраах явууллаа. Аа тэг би нэг холын хамаатныхын дүүн байгаа юм л да. Тэгээд тааш Станли. Wow! Very nice. Hi, my name is Jacqueline. What's your name? Аа. Та их сайхан харагдаж байна. Намайг Жавхлан гэдэг өөрийгөө танилцуулахгүй юу л гэж байна. Аха. Таны нэр хэн бэ лээ? Аа, намайг Эрдэнэ зан гэдэг юм аа. Ямар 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 яасан? Эрдэнэ зан. Аа, Эрдэнэ зан. Вау, ямар амар нэртэй юм бэ те. Okay. Аа, бит хоёр одоо энэ дээрээ нэг баг 2 сар л болж байна. Гадаадд ер нь олон жил амьдарсан. Тэгээд Монголын ёс заншил ер нь бүгдийг мэдэхгүй байна л да, sorry. Тэгээд ядж яхад бас энд ажил төрөл бүтэхгүй зүг зүгээр байсан дүүм нь хэлгүй болцсон. Харин базраах надад хэлсэн л дээ. Аа. Тэгээд вау, энэ юу вэ? Бөмбөр үү? За бараг бөмбөртөө. Ямар хөөрхөн жижиг гарын бөмбөр вэ? Вау, энэ эртний идэл үү? За бараг л тийм дээ. Зөө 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 зөө. Аа, та одоо нэг даавуутай юм аа ингэ задлж байгаад яаж хөө? Янзлж хөө. Тэгнэ тэгт. Аа, та эхлээд хоол идчихэд наад юмаа хийх үү эсвэл хийчихэд хоол идэх үү? Оо, яасан ч явах та нар өөрсдөө мэд. Аа, та ямар хоол идэх вэ? Бифштекс, гулаш, пирошки, рагу, зрас юу идэх вэ та? Аа, бифштекс, гулаш, пирошки, рагу, зрас юу идэх вэ? Зрасч. Зрас. Okay, just a moment. Sorry. Би ямар stupid юм бэ? Oh, sorry. Oh, honey. Яасан бэ? Буруу юм хийчлээ. Чи ямар тэнэг юм бэ хаана? Чи хүнд хонцон чихэр тавиад байхдаа яад юм бэ? Уучлаарай, манай хонцон чихэр иддэг юм да. Шууд үйлдвэрээс гаргаад гүтгэж иддэг юм л доо, sorry. Аваад юм надад. Okay, sorry. Оо. Уучлаарай. Тухайж алдагдуулаагүй. Okay, just a moment. За хоёр аяга бэлтцсэн юм байна. Сангийн бойфренд үнс хийн гэдгийг мэддэг юм бах та. Sorry. Sorry. Oh, sorry. Oh. Юм асууя. Тэгээд Аха, okay. Аа, юу уух уу? Кофе уух уу? Эсвэл зүйтэй кофе уух уу? Эсвэл хар кофе уух уу? Эсвэл зүйтэй кофе уух уу? Эсвэл яах уу? Оо яа яа яа. Okay. За одоо хоол болчих шиг байна. За одоо би ингээ ном уншин та бүхэн ийшээ ингээд ирээ суучихгүй юу? А заавал сууж явах хэрэгтэй юм. Өрөөндөө гिचээж болдгоо юм уу гэнэ? Суух хэрэгтэй маа. Суух хэрэгтэй маа. Тэгвэл дууд гэсэн үг үү те? Ханны гэрлээ. А нөгөө хэлгүй болсон дүү юу те? Окей. А сайн байна уу? Ийм байж ярих дуртайг нь яана юм. Ханны ч хаяха. Okay, sorry. Юу захилаа? Энэ л уух юм энэ л юм шиг байна да. Okay. Наа дахиад 9 тавьчих. Yes, honey. А уучлаарай. Sorry. Эрдэнэ Арслангой. Юу? Оо яна хэн блэ? Өөр чилжлэр хэлдөө. Тийм нэг Эрдэнэ хан гардаг байж нэг тийм энийг уучаад өөрөө агсан тавихгүй үстэй. Наа чи уухгүй энэ ном уншихтаа хэрэгэлдэг. Аа ямар архичин ном бэ? Sorry. За тэгэхээр би одоо ном уншина. Энийг харж байгаад унших уу те? Харж байгаад уншина. Цэжээрч уншина. Тэгэхээр ажил төрөл бүтээсээ. Okay. Окей. А хар цагаан лам холуур байгаасай. Окей. Би ихлээр өгүүлбэрээ дуусчих. Дараа нь та нар надад окоогоо хэлчихдэг хөө. Sorry. Тэгээд өвчин зовлон холуур байгаасай, ажил төрөл сайхан бүтээсэй гэд сайхан залбираас уншуу. За би одоо ингэ номоо эхэллээ. Ногорго жоо собро правосодо бодго дамжи доо чонсоло серодон бодо бонболо жололо чоксоло шансог дүрэн гунаво. Та яаж? Аа залбирч байна. Үгүй. Залбирна гэдэг чинь ингээд алгаа сайхан авсраад зөмбөрлүүлээд тэгээд ингээд тархиндаа наагаад ажил төрөл бүтээсэй гэж суух хэрэгтэй юм. Аа энэ юм уу? Залбирна гэдэг чинь хоёр алгаа хавсрах юм. Аа би нэг мэдэхгүй болохоор ингээд байгаа байхгүй юу? Ингээд суу шүү. Аа. Тэгээд миний энэ уншиж байгаа майныг сайхан хөгжөөгөөд баясгаа суугаарай. Хөгжөөнө. Сэротон бодо бон божололо чаксоло шанзал дүнгүнэ болоо шари уи шари сэротон бод. Та яагаад вэ? Маань хөгжөөж байна. Хөөе хөгжил гэж шал өөр утгаараа юм аа. Дотоо сэтгэлдээ хөгжих. Тэ. Дотоо сэтгэлдээ. Аа дотроо нь. Ааха. Сэротон божудэ мон божололо дина жумдэ дидэ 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 минэ мандра гурнавро дидэ жимдэ. Та яагаад вэ? Дотроо хөгжөөж байна. За одоо битээ хөгжөөгөр. Таас амар хөгжих юм байна. Зүгээр ажил төр бүтээсээ дуугаа ингэ залбираа суугаараа. За бодоо суу. Тэ. Одоо битээ хөгжөөгөр. Моо дэ шүрү шүрү шүрүмдэ дүнглэг гөлөдөмдэ мо мо гинде шинди жалгна доржмара девати дэ сууга. Өрг. Агди додо серо дамбада дамман ям ям мо жогр гатва яра сабрма браво сата божи дамжда жонсало серо дамбада чанга юн куда бога сама шари у шири шири мо. Өргөөч. Та яагаад байгаа юм бэ? Аа? Өргөөч. Ахаад сан. Хүй! Баруун урд зүг рүү цас гэсэн үг байхгүй юу? Ойлгосноо? Өрг гэдэг чинь. Аа. Аа, Sorry. Аа, sorry, sorry. Тийм юм. Би нэг өрг гэхэр өргөс өсөд байгаа байхгүй юу тийм. Sorry, би нэр ястаа алдаа гаргалаа. Sorry, Mr. Ламтан, sorry. Би нэр ястаа алдаа гаргалаа. Би өрг гэхэр л өргөс өсөд. Би мэдгүй юм чи би яах юм бэ? Өрг гэсэн чи тэнэгдсэн. Юу My honey sorry чараа. Sorry чи sorry. Аа за уучлаарай би өргөчлээ. Нэ мэдхгүй болохоор би өргөө төгсөөд байсан байхгүй. Одоо ахиж юм алдаа гаргахгүй л авчаа. За тэгээ ажил төрөл бүтээсэй гэж дотроо сайхан залбираа суу шүү. Би одоо ингээ номоо эхэллээ. За тэгээ ажил төрөл бүтээсэй гэж бодно шүү. Би одоо ингээ номоо эхэллээ. 저거로 브라보 서다버리고 던지다 저절로 새로 덤바다 바나로 저절로 저절로 Yes. Yes. Суучлаа. Нөө өргөж чи бод. Тэсгүй бочлоо уучлаа. За тэгээ ажил төрлөө. Бодоод зуцгах шүү. Sorry. Yes. Honey, инара. Яг инех гэдэг нэ. Яп яп инэ, бүгдээрээ инээ. Ямар гэдэг юм бэ? Ямар тоглоом юм энэ чинь? Ном ном доор дайтаахан суул та. Инех гэгүй юм уу? Одоо зүгээр хүний инээ төргөдөх юм. Зүгээр ном ном доор дайтаахан залбираад ажил хөдлөө бүтээсэгээ бодоос шүү. За. За, дүү чинь ямар жилтэй вүлээ? Жилгүү. Биш юу? Оти би нэг ямар GPT вүлээ гэж бол би буруу юм байна. Honey, 80 оных. Аа, юу би мэдгүй нь яг нөгөө баг баг лав гэж хэлээд идэг гэсэн юм. Аа, тийм нөгөө сармагч. Тийм сармагч. Аа? Сармагч. Бич. Бич. Хоёр удаа бичсэн. Сар Бич. Бич. Аа, зөвхөн манаш ярьдаг. Эй! Морь нохоо тулаад уу бич. Аа, вау, вау. Юу юу. Ой. Бич. Одоо бичи бичин туулаа. Бич. Ло одоо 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 ло. Той сармагчны чинь бич гэдэг юм аа ойлгож байна уу нөгөөхөр нь бас. Бич. Сармагчны бич гэдэг байхгүй юу? Аа! Sorry, sorry. Аа, sorry, sorry нөгөө sorry би нөгөө бичгээр чинь бичээд байгаа даа байхгүй юу тий. Ястаа уучлаарай супер супер ламтан sorry би нэрээ яг үнэхээр мэдсэнгүй нэрээ sorry. Уучлаарай sorry би яг үнэхээр мэдсэнгүй. Тэгээ сүүлдээ морин нохоо гахаа болоо явчихаар чинь тэгээ бүр бичих гээд удаад байсан юм яана. За минь энэс нэг сугалнаа. Ханжууртай юм уу? Ямар ядаргаатай гэж. Би заяа төргийг үзэх гэж шээ. Доотлын ав, доотлын. Өө энэ хүн өөрөө авсан маа. Ээ бурууг нь авчуу да баг. Юу гэж? Өөрөө унших юм уу? Аа тэгж юм. Шинэ дүү чи хэлтэй юм шүү. Тэг хилтэй байсан. Тэгж яагаад гин хэлгүй болсон байхгүй юу? Уг нь хий байсан сар гарan юм. Заяа төргөн дээр хилтэй л гэж гараад байна да. Сони юм аа. Тийм байсан байсан. Бас нэг юм байна. Юу? За тэр чи яах вэ? За за тэгэхээр ингээд дүүгээ хилд ороосоо гэд та бүхэн дотроо сайхан залбираа суугаарай бодоод би одоо хилд оруулах ном уншлаа. Хилд ороосоо, хилд ороосоо, хилд ороосоо, хилд ороосоо. Дотроо. 저거로 서브나 브라워서도 버티고 탐주도 천솔로 세라보다 보다 저로 샥솔로 별이부유 가슴바 지리기 스밀게데 울스 Үнсээд л шүү дээ. Үнс! Энийг үү? Би яг толгой эргээд байна. Үнс! Юу юм бэ? Энэ юм биш үү мэ? Тагийн юм уу? Би үнс! Танаа ширээ. Цаашаа! Юу юм бэ? Алиг вэ? Үнс ойлгож байна уу? 100-нд байдаг бужигдаг цагаан ангийг гал төлсний дараа үлддэг бужигдаг цагаан үнс! Аа. Аа. Энэ дотор хийх юм бэ? Аа, sorry. Би нэг мэдгүй болохоор гэтэл нэг та энийг барьж байгаад үнсэх юм би энийг үнсэх юм бодвол ингээ үнссэн шүү дээ. Дахиад үнсэх юм ихнэр үнс аргаан бараа өөрөө чи үнсэх үү би нэг. Лахад байгаа та нар. Би уучлаарай ламчаа. Sorry. Би ямар тоглоом хэлэх гэсэн юм бэ? Би sorry, sorry. Суу! Өстө уучлаарай. Өстө би нэрс би ямар тэнэг юм бэ? Мэдгүй юм чи би яах юм бэ? Аа яа яа. Sorry. Би одоо юу гэж өөрөө чи үнсэх вэ? Суу суу. Үнсэхгүй шүү дээ. Би мэдхгүй болохоор л үнсэж байгаа шүү дээ. Йоо хүн амт бити хэлээрээ. Би мэдхгүй юм чи тэгээд. Оо баларсан. Хийсэн үү? Энэ үнс. Харин тийм байна тийм бэ. За одоо тэгээ ажил төрөл бүтнээгээ дотор сайхан амжилтад бодоо суу шүү. Би одоо номоо уншина. Залбираа суу шүү. Нэг жил өдөр хийхгүй шүү. Бос бос явахгүй шүү. 저거로 서브나 브라워서도 버티고 담주도 천솔로 새로 담바다 번호로 절로로 착솔로 상자 인조불 등 새로 담바주고 되되 번호절로 들러디나데 예전마 적적적적적 Зүгээр ах чи яагаад байгаа юм бэ чи яриа? Чи яаж байгаа юм бэ чи? Би баримтаараа зүгж шүү дээ. Хэмэд чи толгоороо цохиод автай тий. Үгүй тэгэх ёстой юм чи би яах юм? Яасан байх вэ? Хүн өөр юм бодоод цогцож толгоороо цохиод авдаг шүү дээ. Яаж байгаа юм бэ? Болио болио. Би ямар талд доромжлуулах гэж ирсэн юм. Юу гэсэн юм бэ чи? Танага гүйцэж уншилтаа чи. Болцсон болцсон. Гөө юу гэсэн үг уншилтаа чи гүйцээгүй шүү дээ. Болсон болсон. Юу гэсэн түл энийгээ үгдээ би шинэ орондоо уншина. За уншч, за уншч, за уншч. Жангардуггүй гаг гаг. Хаашаа намч. Та уншилтаа чи. Би өчнөө айлаар орж ирсэн. Танаас юм сонио айл юус хараагүй юм. Наад зах юм мэдгүй ямар хаашаа намч. Та уншилтаа чи. Болсон болсон. Та дөрөвнийх нэн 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 гэдэг хэлэлтэй чи. Ном уншаад дууссан. Одоо дотоод сэтгэл дааж төрөл бүтээсэй гэж өөрөө дотор залбираад байсгаа. За юу. Болсон. Энэ охины заяа төргийг сая үзлээ. Гадаад хүнтэй суулгах гэж байгаа юм уу та нар? Болооч. Энэ Монголын охтууд чи хариу хүнтэй суугаад дууслаа шүү дээ. Нэг ч гэсэн та нар Монгол хүнтэй суулгал та. Honey. Жоржтой суулгах байгаа энэ үнд хэлсэн юм уу? Би юу гэж хэлж идэм бэ? Энэ хүн чи яга мэдээд байгаа? Мэдгүй түрүүний суглаа моглаагаар олоод харцсан юм байгаа. Өөх тэгээ харагдчихдээ юм бах та. Тийм амар мэддэг хүн байна. Би яг буруу юм ичлээ ханы. Би одоо яах вэ? Яг яах вэ? Яг буруу юм ичлээ. Мэдхин ч мэдчихэв. За тийм шүү дээ. Хүн өөрийнхөө л хайртай хүнтэй суг. Тийм биз дээ гадаадтайгаа суунуу дотоодтойгоо суун өөрийнх нь хүний хувь тавилан бит хоёр ер нь ямар хамаа байсыг хань минь болж үзье зүгээр. Тийм шүү дээ. Чи чим сажаатай гулах ч юм байж. Хани. Сая ярьсан те? Гэхдээ яриад би очиж байгаа юм биш үү? Харин тэгээ ягаа вэ? Тэг яриад нь шүү дээ чи. Ярьсан уу миний төв? Дахин ярьдаа. Ганзаа! Хил норчлоо харж гин үү? Би буруу юм хэлсэн. Энийг алдсуулна шүү. Орч үүрчихгүй миний ламчингаас. Ламчаа!